Өнөөдөр өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр энэ Улаанбаатарын төвчрэл төрлийн асуудал үндсэндээ манай нийслэлийн хамгийн том асуудал болсон. 1.6 сая хүн ам, 716 мянган машин, 410 мянган айл өрхийн одоо ирэх шиг хөндөж байгаа энэ асуудал бол энэ байгаа. Тэгэхээр би Улаанбаатар сайд бол ажил аваад удаагүй байгаа. Шинэ санал санаашилтад ажиллаж байгаа гэж харж байгаа. Санаа өгөхүүд замын төвчрэл бууруулах өртөг багтаа нэг 5-6 санааг бол хэлэх гэдэг. Тэгэхээр механикаар бууруулах боломж байна уу гэж хараад байгаа. Энийг тавхан судалж үзье чи мэрэгжлийн хүмүүс. Нэгдүгээрт манай төвлөрөл үүсгэж байгаа хамгийн том асуудал бол энэ төлөвлөлтөй бодлогогүй орон сууцны асуудал байгаа. Тэгэхээр ерөөсөө шийдэл нь бол би одоо энэ хотынхон төв болоод АБ бүсүүд дээр орон сууц барихыг нь хөргөж болдук юм уу? Орон сууц барихыг нь хөргөж болдук юм уу? Газар шинээр нэмж олохыг нь хөргөж болдук юм уу? Эргээд газар авдаг, орон сууц барьдаг, төгжрөлөнд дийлдэггүй, сургууль цэрэглэн хүрдэггүй, эргээд хүүхдэд зөөх асуудлууд үүсдэг. Нөгөө нэг бидрэлийн хуулиар тойргийн цэцэрлэгтэй хүүхдэд хамрагдах асуудал байхгүй болчиход байгаа. Тэгэхээр ерөөсөө тэр магадгүй тэр орон сууцныхаа оронд орон офис барих ч гэдэг юм нэг эрхийн нээж өгөө зохицуул хийж өгөөд явахгүй болвол энэ болохгүй байна гэж хараад байгаа нэгдүгээр хэн. За хоёрдугаар хэн. Автомашины зогсоолын асуудал гэнэ болчлоо. Машин зосчих ёстой замууд бүгд өөрөө зогсоол байдлаар ашиглагдаж дуслаа. Хоёр игний зам байвал нэг игний дандаа зогсоол болоод байна. Тэгэхээр зам дагуух зогсоол хийдгийг нь ерөөсөө хатуу хориглоод хоёр игний замаар нь ашигладаг. Эсвэл төв зам дагуу ямар нэгний газар хийлэхэд тэр нь зам дагуу зогсоол хийдгийг хориглоод хийвэл яасан юм бэ? Зогсоолт олбогдуулж машинтай болох гэж байгаа хүн байвал амьдарч байгаа газар орон сууцнда заавалчгүй зогсоолтой байх шаардлага тавьж ийж зогсоолтой байвал машинтай болох хэрэг нээж үүл яасан гэсэн асуудал байна. Хоёрдугаар хана. Тэгэхээр одоо яг үндсэндээ төвчлөөс чинь гадна аль ч орон сууцны гадаа ерөөсөө зогсоол байхгүй. Орон сууц хороолол дотроо гацдаг. Энэ нэг асуудлыг бид нар зөвсөлгөх болохгүй болохгүй гэж хэлдэг. Гуравдугаар хана. Нийслэлс уг нь анх хэрэгжүүлж эхэлж ирсэн. Манай хууль зүйн сайдын зөвлөх манай мөн хэрэгдний хийж ирсэн. Энэ хашаажуулдаг асуудлыг зогсооё гэдэг. Тэгээ одоо бараг зогссон шихуу ихэндээ хэрчим хүчтэй явж ирсэн. Тэгэхээр хотхон болгон хашаажуулдгийг зогсоогоод өгөөч. Энэ төв зам хооронд нэвтрэх хүчин чадлууд байхгүй байгаа даа. Нэвтрэх чадрууд нь байхгүй болчиход байна. Хотхоныг нь тойрч, хашаагийн тойрч явсааргаад хөвжлөлт орчиход байна. Тэгэхээр ерөөсөө энэ нэвтрэх чадрыг шилжүүлэх үүднээс хашаажуулдгийг хотхон болгоны хооронд болж өгөөл яасан юм бэ? Дөрөвдүгээр хин би нэг юм санал хэлтэлэх гээд байгаа. Төгжрлийн хамгийн том асуудал бол ерөөсөө уулзуур болчиход байгаа. Инх тавны өргөн чөлөөгөө бид нар нэвтрэхээ төв шууд нараа гацаад бүтэн цаг зогсчихж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ төгжрөл үүсгэдэг хамгийн муу зохицуулт болсон уулзуурыг нөхөн гарцаар, гүрэн гарцаар шийдэх асуудлуудыг нэг эх ондоо нэг ядаж нэг 10 10-ыг шийдчихвэл үндсэн төв замууд маань өгн саадгүй болох асуудал байх биш үү гэдэг асуудал байна. Тавдугаарх санал. Энэ төгжрөл үүсгэж байгаа жолоочлолтой бид нар хариуцлага тооцож чадчих юм уу? Хариуцлага тооцож чадчих юм уу? Энэ торгуультай би мэдээллийг нэгтлээд ерөнхийдөө аваад үзсэн чинь үндсэндээ хотын хэмжээнд нийт 4.4 сая авто замын зөрчил үүссэн байна. 4.4 сая торгуул байна гэж байгаа. Мөнгөн дүнгээр наваад үзэхээр 105 тэрбум төгрөг гэж байгаа. 105 тэрбум төгрөг. Тэгэхээр бид нэр энэ зөрчил үүсгэж байгаа торгуультай хөдөлгөөнд оролцдог зөрчил үүсгэдэг жолооч нар дээр хариуцлага тооцоод бүгдөөрөнгөө механикаар нэг магадгүй одоо гэдэг 7 хоногийн сарын кампаньчлсан ажил хийгээд бүх энэ машинуудыг хөдөлгөөнд орохыг нь хязгаарлаад ачаад гэдэг юм уу. Ингээд явуул яасан юм бэ? Ингүүл магадгүй тэр одоо торгуультай нөхдүүд торгуулаа төлдөг эргээд хөдөлгөөнд орох хязгаарлалтууд би боссноороо хөдөлгөөний төвлөрч гэсэн бас аятай хэмжих юм болов уу гэж бодож байгаа. 6 дахь би санал яг төлөс бодол орж иж байгаа. Төлбөр авахын зарчмын үүсв баг. Гэхдээ хот төрөө шийдэд явах нь зүг баг. Гэхдээ төлбөртөө бүсээ бид нар зөвхөн төвдөрөө биш жоохон томруулад бүсчлэлээ томруулах боломж болцоо байхгүй юу гэдэг асуудал байна. За асуултанд Улаанбаатар дараа харуулъя. Ажлын хэсгийн 85 дугаар микрофоныг өгье. 85. За баярлалаа. Тэмүүлэн гишүү яг энэ хуулийн үндсэн үзэл баримтлалын дагуу бүх асуултууд асуулаа гэж би хариулах байна. Энэ хууль хоёр үндсэн зорилго агуулж байгаа. Нэгдүгээр нь гэр ороолыг орон сууцчлуулах, хоёрдугаар нь авто замын төгжрлийг бууруулах, за гурав дахь нэг бас төвшүүлж байгаа зорилго хэд их нэгтршилтэй их тойроо баг тойроо дотор дахиж барилга барих явдлыг хязгаарлая. Үүнийг засгийн газрын журмаар шийдэе гэдэг ийм зохицуулт орж ирж байгаа. Би та бүхэн нэг статистик хэлэхэд бидний их тойроо үндсэндээ нэг 1100 даа газар байгаа. Энэ дотор одоо энэ ийм нэгтршилтэй байгаа тэр одоо барилга отоо байгуулалтаас өгсөн зөвшөөрлөөр
дахиад 1500 өндөр барилга барихаар байна. 1500 өндөр. Зарим нь одоо тэр 1-р эмнэлгийн хашаан дотор 20 хэдэн давхар барилгуулга хүртэл барих ажил эхэлсэн явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бидний гол энэ хуулийн бас тэр 3 дахь том дэвшүүлж байгаа зорилго бол өмнөх Улаанбаатар хотын төлөвлөлтийн алдааг 6 дэд төвүүд байгуулах замаар дэд төвүүд рүү энэ шинээр барилгачих барилгуудыг нүүлгэн гаргах, нэгтрэл ихтэй байгаа төрийн үйлчилгээний цэг салбаруудыг эдгээр 6 төвүүд рүү шилжүүлэх, ихтэй сургуулиудыг шилжүүлэх юм зорилт төвшүүлж байгаа. Хоёрдугаарт энэ хуулиар газар олголтын асуудлыг үндсэндээ Улаанбаатар хот тогсоож байгаа. Улаанбаатар хотын төвийн 6 дүүрэг газар олгодог утаа өдөр тутамдаа дүүргийн засаг даргын захирамжаар үйлдвэрлэдэг явдлыг бүр мөсөн зохицоож төвийн 6 дүүргийн засаг дарга нар 007 га 004 га газрыг олохгүй ерөөсөө цаашид газар олохгүй байхаар хөндлөж өгч байгаа. Дээр нь нийслэлийн засаг дарга газар олголт эрх хэмжээгээ хязгаарлаж байгаа. Төр хувийн хөвшлийн түншлэл, төрийн одоо бүтээн байгуулалтын ажил, за саяных шиг нөхөн олгуур байгаар газар олгоё. Дээр нь нэмээд зөвхөн одоо дуудлага худалдаагаар нөгөө дэд төв дотор газар олгохдоо дуудлага худалдаагаар газар олгоё гэдэг л ийм зүйлийг ярьчих. Тэрнээс биш их тойруу дотор дахиж газар олохгүй, бага тойруу дотор газар олохгүй гэдэг ийм хязгаарлалт орж ирж байгаа. За автомашины зогсоол ашиглалтан дээр мөн адилхан энэ самбар дээр бид нар анх удаа одоо хилцүүлэг явуулсад ийм юу оруулж танилцуулга орж ирсэн. Энийг нэг слайдыг нэг ухраагаад үзүүлчихв манайха. Энийг нэг ухраавал одоо яг их тойруу ийм байгаа. За одоо энэ нөгөө зөвшөөрлөгдсөн барилгууд газар болох юм бол одоо дараагийн слайд нөгөө улаан болох чинь ийм барилгууд дахиж нэмэгдэнэ. Тэгэхээр энийг одоо энэ хуулиараа шийдъя. Энийг засгийн газар дээрээ тодорхой журам гаргаад энэ өмнө нь газар худалдаж авсан компаниудын эрх ашгийг хохироолгүйгээр бид нар төлөвлөлтийнхээ алдааг засаж өөр байр шиг шилжүүлж явъя гэдэг ийм зохицуулт орж ирж байгаа. За автомашины зогсоол ашиглалтыг яг саяны таны хэлсэн бүх зохицуултууд орж ирж байгаа тэмүүлэн гишүүнэ. А харин нэг зохицуулт байсна бид нар өргөн барихаас өмнө За Нибатар гүцгээд төрүүлч. Энэ хууль анхдагч хууль учраас таны саяны санаа орж ирж болно. Орон сууц эзэмшиж байгаа иргэн тэр орон сууцныхаа орчинд өөрийн гэсэн зохицуултаа байна гэдэг шалгыг хилцүүлгийн явцад одоо зарчмын зөрүүтэй санал гаргаж болно. А тэрнээс биш бид нар хажуугийн зохицуулууд энтрийн ашиглалтыг сайжруулах төлбөртөө болгох ийм одоо чиглэл явж байгаа. Ер нь бол зохицуул нэмээд түгжрэл шийдээгүй жишээ манай урд төршийн Бэж хот. Бэж хот өнөөдөр 5.6 сая автомашинтай 1.4 сая зохицуулттай байна. Зохицуулаа нэмээ шийдээд түгжрэлээ шийднэ гэж нэг хэсэг явсан. Тэгэд энэ үндсэндээ гүйцээгүй. Тэгэхээр энэ бол зохицуул нэмж барьснаар асуудал шийдэгдэг ийм зохицуулт биш юм байлээ. За хашаажуултан дээр өнөр сүүлийн 3 жил Сумын газар даргын үед 30 км хашааг буулгасан. Одоо дахиад 30 км хашаа буулгахаар байгаа. Нэг эрэг үр дүн гарсан хашаа буулгаснаар гимтэрэг зөрчил багассан гэдэг ийм эрэг статистик гарсан. Хашааны болон тоход дээрэн бусад гимтэр гарч ирсэн. За торгуулаа төлөөгүй жолоосныг хөдөлгөөнд оролцуулахгүй гэдэг зохицуулт энэ хуулийн дээр жирч байгаа. Өнөөдөр нэг нөхөр төр жишээ авч манай энэ судалгааны багийнхаа үзүүлжил. Нэг одоо тэврээр ирсэн жолооч байгаа нөхөр 15 сая төгрөгийн торгуул төлөөгүй өнөөдөр хөдөлгөөнд оролцоор байгаа. Өөрөөр хэлбэл тэр машин зах зээлийн одоо дундаж үнээс бараг давсан ийм торгуулаа төлөөгүй бүх дүрм журмыг зөрчөөд ингээд яваад байгаа. Ийм бол одоо бас 10% хөдөлгөөн буурхаар байгаа. За төлбөр авах бүсдэр яг таны хэлж байгаагаар нийслэл өөрөө үн шаттайгаар тогтооё. Бүсчлэлээ би зүгээр жишээ болгож олон нийтийн мэдээлэл хэрэгслэр ярьж байгаа. Баг тойруугаар тогтоох уу, их тойруугаар тогтоох уу гэдэг нь тухайн үед яригдана. 27,000 төгрөг амгээд бас хүмүүс тийм буруу мэдээлэлүүд яваад илээ. Ийм тийм зүйл ерөөс огт байхгүй. Эхлээд нийслэлийн иргэдүүр бүсчлээ тогтоё. Хоёрдугаарт бүсчил дээр 1040 байж болно. Энэ одоо дэлгэцэн гэсэн тарж байгаа бол баг тойруу. За энийг бид нар их тойруугаар тогтоож болно. 27,000 хүртэл төгрөгийг л тогтооё гэж. 1000 төгрөгөөр тогтоож болно, 2000 төгрөгч байж болно. Энэ бүс дотор амьдрдаг хүн жишээлбэл 2000 төгрөгөөр тогтоосон тохиолдолд өдөрт 200 төгрөгийн төлбөр төлнө л гэсэн үг. Тэгэхээр энийг бол аль болох бид нар уян хатан зохицуулна. Дэлхий дээр хамгийн одоо шалгарсан арга бол төлбөртөө бүс тогтоох гэдэг ийм судалгаа байна. Ойролцоогоор 15-30% буурсан гэдэг ийм статистик тоо байгааг та бүхэнд хэлье.
За. Тэмүүлэн гишүүн тодорхойлъё. Нэг зүйлийг тодруулаад суугаадгаа сая нөгөө 4.4 сая замын хөдөлгөөний зөвшөлт байгаа. Торгуул байгаа. А түүний ард 105 тэрбум төгрөгийн торгуул бол үүссэн байгаа гэдэг. Тэгэхээр энэ 4 сая зөрчлийн цаана энэ 105 тэрбум төгрөгийн цаана ер нь яг хідэн машин яг зөрчил үүсгэсэн. Хичнээн одоо жолооч нар зөрчил үүсгэсэн байгаа бол тоогоо. Хэрвээ бид нар чинь одоо юу гэдгийг энэ дээр хязгаарлалт хийх юм бол хідэн хуваар одоо юу гэдгийг замын хөдөлгөөний төвлөрлийг сааруулах буруулах боломж байгаа бол. За дээрээс нөгөө төрийн албаны хуулийн дээр бас нэг юм нас 7 ногийн 1 өдрийн зайнаас төрийн албаг багш нар ажиллаж болно гэсэн өршөлт орж ирсэн байлээ. Үүн чинь одоо хичнээн албагч нар хамрагдах боломжтой байгаа даа бол. Энд дэл та хэд манус тооцоол хийж төгжрэлт одоо энэ хэр нөлөөлөх гэдэг тооцоол нь гаргасан уу? Зайнаас ажиллах одоо цултар. За хэн хариулах орхоо? За нэмэр дараа хариулъя. Ажлын хэсгийн 85% микрофоныг өгье. За баярлалаа. Одоо хууль зүйн байнгын хороон дээр үгэн яг хилцүүлэгдж байгаа асуудал бол энэ одоо зөрчлөө төлөөгүй торгуул шийтгэлээ төлөөгүй хувь хүний төрийн зарим үйлчлэгээ авах эрхийг хязгаарлая гэдэг ийм бас хууль хилцүүлгийн шатанд байгаа. Би сая цогтотор даргатай уулзаж энэ талын мэдээлэл авсан. Би танд нэг сүүлийн статистик хэлье. 2023 оны 10 сарын 10-ны байдлаар торгуул нийтдээ 1,639,000 одоо торгуул бичигдсэн. Харамсалтай нь төлөлт нь 26.5% байгаа. Миний би хөлзөө дотоод хэргийн сайдаар ажиллаж байхдаа 2021 оны 7-р сарын 1-22-ны үед батлуулсан хуулиар торгуул шийтгэлээ төлөөгүй хүмүүст өршөөлийн хугацаа заагаад тухайн хугацаанд төлсөн тохиолдолд нийт торгуул шийтгэлийнх нь 50% хөнгөлж хөлөөлөх нэг удаагийн хууль батлуулж ирсэн. Тэр үед одоо торгуул төлөлтийн хувь хэмжээ нэлээд бас өндөр түвшиндөө хүрч 74.7% төрсэн. Тэгэд торгуулаа төлөөгөө автомашинд замын өрмийн хөдөлгөөнд оролцох эрхэн нээлттэй байгаад байхаар торгуул төлөлт одоо өнөөдрийн энэ оны байдлаар 26.5% таа. Тэгэхээр цаашид бид нэг хөшүүрэг тогтоохоос өөр арга аргагүй гэдгийг хэлье. За хоёрдугаар таны хэлж байгаа тэр нөгөө ковидын үеийн бид нар зохицуултыг хийж үтсэн. Өөрөөр хэлбэл төрийн албан агчдыг зайнаас ажиллах энэ одоо журмаар бид нар бас 2 жил гаран ажиллаж үтсэн. Тэгэхээр ийм боломжууд бидэнд байгаа гэдгийг бас хэлэх байна. Нийслэлийн төр захиргааны хуулгад ажиллаж байгаа 3,000 албан агчийн хувьд бол энэ одоо чиглэл дээр ийм ковид ажиллах боломж нөхцлүүдийг судалсан. За бид нар бусад төрийн захиргааны болон бусад төрийн төв байгууллагуудын одоо энэ тоон дээр үл яг наривчсан тооцоо гараагүй нь мэдээж зэрэг одоо энэ хууль хилцүүлгийн шатанд бид нар тооцоо судалгаа гарганаа. За одоо эдийн засгийн байнгын хороонд цэдэн дамбын цэрэн бунцаг асуулт